Бидний ойр дотны хүмүүс голдуу ямар зөөр шаналлтай явдаг вэ? Хангалттай нойр авч чадаагүйгээс болж бие нозоордог, хэд ядарамтгай болдог, үдээс хойш тамир тэнхээ барагдаж ажлын чадвар эрс буурдаг, байнга өвддөг. Иймэрхүү зовлон шаналлтай хүн цөөнгүй байдаг нь үнэ. Энэ бол хүний дасан зохицох чадвар барагдсантай уялдаж илэрдэг том шинж. Байнга өөрчлөгдөж байдаг орчин үеийн том хотын хэмнэлд бие организм тэр бүр дасан зохицож амжидаггүй. Тэгвэл яах вэ? Байгалиас заяасан хүч чадлаа шавхан дайчилж дасан зохицох шаардлагатай. Байгалийн хүний дасан зохицох чадварыг дэмжихэд зориулж 6 төрлийн эмийн ургамлыг бүтээсэн билээ. Хүн орхойдой, Сибирийн хүн орхойдой, Нангиад нэмдгэн, Манжуур тавлган, Хонгорцгон, Алтан гагнуур эдгээр эмийн ургамлуудыг хэрхэн зөв ууж хэрэглэх вэ? Патентын дугаар 215 58 15 Адаптовит бүтээгдэхүүний найрлаганд орсон бодисуудыг сансрын нисэгчид, баялдааны тэрэлтэд онгоцны нисэгчдийн хоол хүндийг бэлтгэхэд ашигладаг байсан. 6 төрлийн адаптогийн ургамлын хандыг тоон загварчлалын аргаар зохиосон нарийн харьцаагаар хооронд нь холж энэхүү спрейг бүтээлээ. Өдөрт 3 секундыг адаптовитыг уухад зарцуулахад таны ойр дотны хүмүүс ямар ч стрессийг даван туулна. Шинэ нөхцөлд хурдан дасан зохицно, ядарч сөлдөх нь илт багасна, амьдралын баяр баясгаланг бүрэн амсна. Адаптовитыг хэрэглэхэд таны бие организм, хүрээлэн бие орчны ямар ч өөрчлөлтийг даван туулах чадвартай болно. Энэ бол Сибирское здоровье корпорацийн хамгийн борлуулалт сайтай шилдэг 10 бүтээгдэхүүний нэг. Сибирское здоровье онгон байгаль, Оросын шинжлэх ухаан хүний төлөө.